Байцгаана уу? Хятадаас захиалсан бараануудаа танилцуулах гэсэн. За, энэ эхний захиалга нь болохоор хумсны маникюрын багасны ком гэж бүрдэл байгаа. Бас маш чанартай ирсэн. За, дараагийн бараа маань болохоор задлах гэж нэлээн болж байна. Ийм гоё аниме сормуус захиалсан байгаа. Энэ бүр ингээд ард тал нь тийм зузаан биш. Тэгээ яг наачаар айгүй гоё цэвэрхэн харагддаг байгаа. Та дотроо ингээд чимхүүр цавуутайгаа цуг ирж билээ. Ард тал нь болохоор их тунгалаг учраас тийм зузаан дараас нь нүдэнд их тээртэй биш, их зөөлөн хөнгөн байдаг юм сормуус. За, энэ болохоор хөлний нум тэгшлэгч юм улавч байгаа. Энэ бол юм нурууны суулт муултанд ингээд хэрэглэхээр том хүн ч гэсэн хэрэг, том хүн хэрэглэхэд бас их тохиромжтой. За, энэ дараагийн бараа маань болохоор энэ нөгөө нэг Zippo-гийн ориг асаагуур байгаа. Тэгээд нөгөө дээр нь бичүүлэх үг мүгээ гоё захиалахаар ингээд бичүүлээд ингээд захиалаад авчдаг байгаа. Энэ нөгөө доторх шингэн байхгүй байгаа учраас одоо асахгүй байгаа шүү. За, энэ чи юу лээ? Аа, тийм хумсны маникюрын бас нэг юм бүтээгдэхүүн байгаа. Хумс хийдэг юм бүтээгдэхүүн байна. Тэгэхгүй нэгийг захиалсан, хоёр ширхэг ирчихсэн байна лээ. Тэгэхээр ямар ч байсан хоёрыг захиаллаа. Яг сайн мэдэхгүй нь яг тэр захиалсан үедээ захиалсан үеэ бас мартчихжээ. Чинь сүүлийнх нь юу билээ? За, энэ нөгөө шагайн хамгаалалт юм 361 гэдэг Хятадын брендийн юм шагайн хамгаалалт байгаа. За, ингээд өнөөдрийн захиалсан ингээд цөөхөн бараануудаа танилцууллаа..